Энэ засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн энэхүү орж ирж байгаа асуудлыг дэмжиж байна. Тэгээд асуух зүйл маань дахиад оюутлаа. Миний мөрөгдлөөрд оюутлаа гэдэг тухайн нэг ч үг байхгүй мөртлөө энэ Монгол хүн болгоны, Монголын их хурлын гишүүн болгоны үүрэг гэж бодож би асууж байгаа. Өчигдөр ерөнхий сайдаас асуусан хартлагаар энийг яг хэн хариуцах юм бэ гэж. Оюу эрдэнэ гишүүн хариуцна гэж ойлгосон. Оюут толгоос гарсан алтны хэмжээ 2019 он хүртэл зөвхөн алтан 71 тонн гарсан. Зэшиг алтан шилжүүлэлт нийт 200 тонн, 250 тонн алт Монголоос гарсан байгаа. Өнгөрсөн жил 2019 оны 11 сарын 22-нд удаж боо юм болж ийж оюу толгоон гэрээг сайжруулах үүрэг бүхий улсын их хурлын тогтоол гарсан. Засгийн газар дээр очиод таг болсон. Энэ бүтэц бүрэлдэхүүн дээр ингээд эзэн бийгүү болохгүй. Оюу эрдэнэ гишүүнээс асуух гээд байна л та. Яагаад энэ ингээд гацсан болоо? Ер нь их хурлын гишүүдээс зөндөө олон тогтоол шийдвэр гардаг л да. Энэ асуудал дээр бас банк хорон дээр яригдсан уу? Миний асуулт энэ л дээ. Саяхны цар тахлаас хойш Монгол банкны тушаасан алт 3 дахин өссөн гэхдээ оюу толгоон гаргадаг алтанд хүрээгүй шүү дээ. Манай нөгөө 30 тэрбум доллар гээд алдарт өрний чинь тал нь 15 тэрбум доллар нь оюу толгоо өр. Энийг хамгаалдаг, өмгөөлдөг лобби групп энэ яамдуудад байдгаа. Сангийн яам, хууль зүйн яамд байдаг. Зовлон байгаа. Одоо энэ банкны хорон дээр яг энэ асуудлаар ярьсан уу? Энэ тодорхой зүйл дээр хариулт өгс туслаач. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Улсын хурлын гишүүн Туснамсраа Оюу Эрдэнэ. За засгийн газрын эрхлэх газрын тэргүүн дотор Гамбат. Засгийн газрын эрхлэх газрын хууль эрх зүйн газрын дарга Мягмар. Засгийн газрын эрхлэх газрын хууль зүйн референт Эрдэнэ болгоо. За Оюу Эрдэнэ сайд асуулт тавилна. Дэгээр эхэлж байнгаар хариулах байх. Тэгээд дараа нь тодорхойлъё. Ажлын хэсэг харуулж байна. За намагийн их болох шээс. За Гамбат гишүүний асуултанд хариулъя. Энэ хэлц хэсгийг ярих үед ийм асуудал гарч ирсэн. Гэхдээ банкны хорон дээр анхны хилцүүлгийг хийх үед энэ асуудлаар нэг ч гишүүн асуугаагүй. Тэгээ гормын саналгараад эцсийн хилцүүлгийг хамж хилцгээр шийдсэн тэр саналыг би сайн уншлаа. Засгийн газрын бүрэлдэхүүний тухай, засгийн газрын тухай бүсдүүлтэй холбоотой асуудлуудыг банкны хорооны хуралдаанаар хэлцэх үед оюу толгойтой холбоотой асуулт гараагүй. Тийм хариулт яриа хэлцүүлэг яваагүй. Оюу Эрдэнэ сайд микрофон. За баярлаа. Гамбатар гишүүний асуултанд хариулъя. Улсын хурлаар оюу толгойтой холбоотой Монгол улсын эрх ашгийг хангуулах тогтоол гарсан. Энэ тогтоолын дагуу оюу толгойтой холбоотой ажлын хэсэг байгуулагдаад миний бие ахалж байгаа. Бүтэцхээс илүү энэ бол уул уурхай яам, байгаль орчны яам, за мөн сангийн яам, за татварын ерөнхий газар болон бусад зүйлүүдтэй холбоотой ийм одоо ажлын хэсэг. За энэ дотор хууль хяналтын байгууллагын ажлын хэсэг гэсэн давхар багтаж явж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За ер нь бол оюу толгойтой холбоотой за ялангуяа тэр далд урхаан төлөвлөлт дубан гэрээ гэдэгтэй холбоотой асуудлууд бол үнэхээр их мэдлээ хэтрүүлсэн ийм одоо Монгол улсад бол эрх ашигт нийцээгүй юм зүйл болсноо тодорхой болсон. Энийг бид нар хууль хяналтын байгууллагад эхнээс нь шилжүүлээд шалгагдаад явж байгаа гэдгийг та бүхэн өөрсдөө харж байгаа хаа гэж бодож байна. Дубан гэрээн дээр тухайн үед Монгол улсын ерхий сайдаар ажиллаж исэн сайхан бэлэг засгийн газрын хуралдаанаар оруулахгүйгээр өөрөө захирамж гаргаж байгуулж Дааган бол Бямсайхан гэдэг хоёр хүнтэй одоо үндсэндээ эрх олгож Монгол улсад одоо Ирэхэнта гэдэг компаниас удаа дараалан тавьжсэн 7 асуултан дээр буулт хийсэн байна.
энэ дотор татварын асуудал, энэ дотор ноогт хэшгийн асуудал гэд олон олон зүйл төр Монголын төр боож гсэн ийм одоо хилцэл болсон. Харамсалтай нь энийг шууд цуцлая гэхээр 23 том дэлхийн хэмжээний компани хөрөнгө оруулалт оруулсан байна. Энэ дотор манай хоёр хөрш Америкийн нэгдсэн улс, Япон, Дэлхийн банк зэрэг томоохон байгууллагууд орж байгаа. Тэд бол нэг засгийн газар гэж үзэж байгаа. Тийм учраас энэ дээр хэцүү маргаантай холбоотой ийм зүйлдер ажлын хэсэг ажиллаад явж байгаа. За мөн бид нар арбитражийн шүүхтэр одоо Retonto гэдэг компанитай шүүхтэлцэж байгаа. Энийг бол та бүхэн хэвлэл мэдээлэлээр одоо тиймээ энэ мэдээллүүдийг авч байгаа болов уу гэж бас бодож байгаа. За Conex Initiative гэдэг Европын холбооны улсын томоохон байгууллагаар үнэлгээ хийлгүүлж байгаа бүхэл гэрээнд. Энэ гэрээний асуудал дээр хугацаа орохоор болж байгаа. Тэгэхээр энэ 4 жилд бол энэ Монголын эрх ашигт илүү нийт шийдэгдэх байх. Гэхдээ олон улсын эрх зүй, Монгол улсын хууль гэдэг олон зүйлийн амаргүй нөхцөл байдал донд оруулсан байгаа маа. Ягаад тэгэхээр өнөөдөр тэ сайхан бэлгийн засгийн газар, хөрөнгө засгийн газар гэж ярихгүй гадаад бид нар нэг л Монгол улсын засгийн газар гэдэг ийм эрх зүй орчинд орчод байгаа. Тийм учраас Гамбатар гишүүн энэ тал дээр удаа дараалан байр суурь илэрхийлж байсан. Бид нар тэрийг мэднэ. Та ойлголгоон гэрээтэй холбоотой бүх мэдээллийг надаас авч болно. Хамтран ажиллаж болно засгийн газрын хэлэх газраас. Тэгээ бид нар энэ дээр байж байгаа яг бодит мэдээлэлээр яг ямар байна уу гэдгийг яриад ингээд бас ургэлж болно. Ер нь яг би өмнөх одоо улсын хурлын чуулган яг хаалтгийн өмнөөс хэлжсэн. Эрдэнтийн 49 хуртай холбоотой, ойлголгоотой холбоотой шаардлагатай бол гишүүдэд би мэдээлэл хийхэд билнэ. Нээлттэйж аж болно, хаалттайж аж болно. Маш их олон зүйлүүд өнгөрсөн хугацаанд та бүхний ярьжсэн зүйлүүд дээр засгийн газар бас амаргүй гал дундуур явж олон олон зүйлүүд ил болсон байгаа шүү. Энийг бас гишүүдэд бол мэдээлэл өгөхөд бол бэлэн байгаа гэдэг засгийн газрын хэлэх газрын ажлын хэсэг төлөвлөж байгаа юм илэрхийлсэн зүйтэй байгаа гэж бодчих. Гамбатар гишүүд уулзах билээ ба. За Гамбатар гишүүн нэмэлтийг минь тодруулжсэн. Өнгөрсөн 4 жил оюутлогоо дээр маш олон амаргүй ажлуудыг бас Орон нутгийн гишүүнээр ахлуулж хийсэн. Тэрийг бол харин үнэлж өнөөдөр энэ дээр их хурлын гишүүд бүгдөө дорд орноо дугаа зүгээр дүмбэгээ хараад байх биш. Улс орон даяар хамгийн гол асуудал энэ болсон. Энэ дээр бүгд одоо чармайж, мэрийж, хүч өгж ажиллах шаардлагатай. Ганцхан хэрэглэх газрын даргал зүтгэхэд эдэг. Энэ яамдуудад оюутлогоо ориенточ бүр манфуда шигдсэн байгаа. Бүр аимшигтай. Одоо хөлсний алуурчт нь ажилд орж байгаа. Амбатрыг буутахын тулд одоо энэ дээр маш олон том бэрхшээлтэй мөнгөний машины өөдөөс үздэг. Тэгэхээр энэ дээр одоо оюутны гишүүнээр ахлуулсан энэ ажил дээр үр дүн гарч байгаа гэдэгт би итгэлтэй байгаа. Бид хамгийн гол нь Монголд хамгийн чухал асуудал энэ уул уурхайн луврын загвараа өөрчлөх. Тэгвэл бусд нь шудраг болно гэдэг л энэ зарчим дээр би